Дүрс бичлэгнээс зав нэртэй багш ангийнхаа 8 хүүхдийг зодож өвшгөлж байгаа нь тодорхой харагдаж байгаа юм. Тус цэцэрлэгийн өөр нэгэн багш хэлж байгаагаар зав хүүхдүүдэд биеийн тамирыг дасгал хийхийг зааж байжээ. Зав төшөглүүлсэн жижиг биетэй нэг хүү газар унж байгаа нь дүрс бичлэгнээс харагдаж байгаа юм. Энэхүү дүрс бичлэгийг үзсэн эцэг эхчүүд ихээхэн цочролд оржээ. Нэг өрх нэг хүүхэд бодлогын дагуу хэдтийн олон хайлурх нэг хүүхэдтэй байдаг. Өвөө эмээ эцэг хийхээ харан түлгэйдүүлдэг эрх тань хүүхдүүд цэцэрлэг дээрээ ийхүү хэрцгийгээр зодуулдгийг хинж тавралаагүй байна. Олон хүүхдүүд айлын ганц шүү дээ. Эцэг их болсон бид ч хүүхдтэй гар хүрч үзээгүй. Гэтэл цэцэрлэгийн багш нь хүүхдийг манд заддаг гэдгийг мэдхэд үнэхээр хүнд байсан. Тэр багш их хахир хатууд огшоо ааш гаргаж байсан. Хүүхдүүдийг тэгж зодож хийдэг шаардлагагүй шүү дээ. Хүүхдүүд бас богинохон тэд зүггүй тэж их дураараа байх хэвээр. Хүүхдүүдийг задсан багшийн тухай 49 настай бөгөөд 22 жил цэцэрлэгийн багшаар ажиллаж байгаа юм. Цэцэрлэгийн эрхлэгч Юлияшагийн хэлж байгаагаар цэцэрлэгийнх нь багштай холбоотой бичлэг интернэтэд тавигдсныг даваа гарагт мэдсэн байна. Бид ийм хэрэг болсныг даваа гаргийн 19 цагийн үед мэдсэн. Мэдмэгцээ бид цэцэрлэгийнхээ ажилтнуудыг цуглуулан энэ талаар зөвлөлдөж, дараа нь боловсролын албанд мэдгдсэн. Дараа нь зав багштай өөртөө ярилцсан. Ордос хотын ээжийн хорооны боловсролын албанаас хүүхдүүдтэй зөв бусаар харьцсан багшийг ажил үүргээс нь төр төтгөлцүүлсэн байгаа юм. Судалгаанаас харахад хэдтэд бага насны хүүхдүүдийн 40% нь ямар нэг байдлаар хүчирхийлэлд өртдөгийн 5 орчим хувь нь ноцтойгоор задуулж цохиулсан байдаг ажээ. Хүүхдүүдийн тийм хагасаас илүү нь охтын 3/1 нь бие махбодийн шийтгэл амсдаг ажээ. Эцэг эхчүүд багш нарын зүгээс хүүхдүүдэд ийхүү бие махбодийн болон сэтгэл зүйн хүчирхийлэл үзүүлэх явдал газар авч байгаа нь олон талтай гэж судлаачид үздэг. Тухайлбал хүүхдийг маханд нь хэлэх буюу савааж хүмүүжүүлдэг уламжлал олон зууны турш өгцөр ирсэн. Мөн хэдтүүд айлын хэрэгт оролцохыг хичээдэг учраас хөрш нь хүүхдэд зэрэгэлдэх ангийн багш сурагчаа хэрхэн шийтгэж байгааг мдээгүй мэт царайлдаг байна. Түүнчлэн хамгийн гол нь эрх зүйн талаасаа хүүхдийг зодож цохиход оногдуулах яаж шийтгэл байдаггүй юм. Тиймээс хүүхдийн бит халтсан этгээдүүдэд олон нийтийн тайван байдлыг алдагдуулсан гэсэн хэрэгээр торгуул оногдуулаад өнгөрдөг ажээ.